За та бүхэн цоглооны мэдрэгээ. За, иргэний хэрэг шүүхэд тань шийдвэрлэх тухай хуульд нэмэлт оруулах. Энэ үрэндээ бас нэг хэлбэр шуулсангаар маар тусгаалсан журмаар айл болох бас нэг хэргийг одоо шуурхай шийдвэрлэх, за ширэгдэлгүйгээр хүндрэл багтаагаар богино хугацаанд шийдвэрлэх гэдэг юм. Энэ ерөнхий зарчим орж иж байгаа нэг сайн зарчим зү. А би зүгээр анхаарах ёстой нэг зүйл байгаад байгаа нь та хэд манаас мэдээж тооцож үзсэн л баг. Бид нар ерөөсөө гол үндсэн суурь маань бол ерөөсөө шударга шүүхээр иргэдийг шүүлэх эрхийг нь бол хангах асуудал байна. А иргэд шударга шүүхээр шүүлэхэд тэр иргэдийн эрхийг баталгаажуулах асуудал бол үндсэн үлээр олгоцсон их байна. Тэгээ би зүгээр энд та бүхний оруулсан энэ заалтан дээр болохоор нэг зүйл бас нэг нь үндсэн үлээр зөрчилдөх асуудал үүсэх үү дээ. 75-1-3 дээр чинь тусгайлсан журмаар хэрэг хэнэн шийдвэрлэх үйл ажиллагаанд сөрөг нэхэмжлэл гаргах, анх гаргасан нэхэмжлэлийн шаардлагаа нэмэгдүүлэх, хариуцлагач нэмж татах, гурав дахь итгээд оролцуулах, нэхэмжлэгч хариуцлагчийг солих эрхийг нь бол хаачиж байгаа хэрэг. Тэгэхээр нөгөө нэг үндсэн хуулийн суурь зарчим болсон шударга шүүхэр шүүлгэх гэдгийг чинь энэ эрхэн зөрчигч асуудал үүсчихгүй юу? Уг нь болоо тэр хэрэг том байна уу, жижиг байна уу, бага үнийн дүнтэй байна уу, их үнийн дүнтэй байна уу? Энэ үндсэн хуулиар бол хэрэг л бол хэрэг. Тэрнээс тэрийг бол том жижигээр нь гэдэг юм уу? Их бага үнийн дүнтэйгээр нь ялгана гэсэн зүйл байхгүй. А тэгэад бага үнийн дүнтэй жижиг хэрэг учраас бид нар энийг бол хэлбэршүүлсэн шугамар явуулж байгаа. Тийм үднээс танд бол ямар нэг байдлаар сөрөг нэхэмжлэл гаргах эрх байхгүй. Та одоо юу гэж анх гаргасан нэхэмжлэлийнхаа хэмжээгээр одоо юу гэдэг шаардлага нэмэгдүүлэх эрх байхгүй гэж хааж байгаа чинь зарчим зүй юм уу гэж асуулт авах. Би тэр яг зүгээр зарчим зүй та бүхний оруулж ирж байгаа зүгээр. Үндсэндээ бол бид нар хавар шүүхтэр очиж үзсэн. Баян зүрх болоод хаан дүргийн шүүхүүдтер. Үндсэндээ энэ шүүх ячаал бол бас үндсэндээ амар болцсон юм билээ. Хүндхэн болцсон юм билээ. Би буруу дуулааг бол баг 100 мянган хэргийг шүүдэг. Өдөрт баг шүүх болгоноор 400-аас 1000 гаруй хүн ирж одоо шүүхээр үйлчлүүлдэг гэсэн судалгаа байсан. Тэгэхээр бид нар аль болох л одоо энэ шүүхийн ачааллыг бууруулах, шүүхийн үйлчлэгийг хөргөн шуурхай болох үднээс бол энийг оруулж байгаа юм зү. А гэхдээ дараа нь энэ хууль батлагддаг дахиад нэг үндсэн хууль зөрчсөн гэдэг юм уу? Ийм маргаан руу орчихыг гэсэн нэг тийм болгоомжтой байдаг. Нэгдүгürt. Тэгэхээр энийг та бүхэн маш яаж харж байгаа юм бол тоо. Бид нар аль болох нөгөө үндсэн хуулийн төрөний яриад байгаа л иргэн төвтэй шүүхтэй болоё, шударга шүүхээр шүүлэх эрхийг баталгаажуулъя. Нөгөө нэг одоо иргэдийн чинь итгэлийг хүлээсэн шүүхтэй болох гэдэг л үндсэн суурь зарчмын чинь асуудал бас эсрэг болчих байдаг гэсэн болгоомжлогдог. За, хоёр дахь нь энэ дээр орж иж байгаа цахим нотлох баримтад тулгуурлан шийдвэрлэнэ гэдэг. Цахим нотлох баримтад тулгуурлан шийдвэрлэнэ гэдэг. Тэгээ би бол бодит байдал дээр одоо тэр энэ дүүргүүдийн шүүхтэр очиод үзэхээр, аймагуудын шүүхтэр ч гэсэн очиод үзэхээр яг үндсэндээ ийм цахим баримтад тулгуурлаж хэрэг шийдвэрлэх тийм дэд үтс боломж олцсон тавхын байгаа юм. Үндсэндээ дэд үтс байрлах байгууламж тоног төхөөрөмжөөс ахуулаач гэсэн айгүй хүндлийн байл шүү дээ. Яг энэ хууль гардаг цаашдаа иргэжлээс ингээд хууль хэрэгждэг. Тэгээд бараг л буруу хараагүй бол 10 15 жилийн өмнө л нөгөө нэг Pentium 3 4 гэдэг юм бараг л тийм компьютертай байдаг юм байна. Бид нар чинь ерөөсөө улс ертөнд төр орхигдсон гол үндсэн бас нэг энэ шүүх салбарчин бол энэ шүүх байдаг юм байна шүү дээ. Тэгэхээр бид нар энийг цаашдаа анхаарахгүй бол эргээд нэг юм сайхан тунхаг шин чанартай байдал хийгээд байдаг. Бодит байдал дээр асуудал нь хэрэгжих боломж олцоо байхгүй, дэдүтэц байхгүй нэг юм хөл зүйлрүүл яваад байгаа шүү. Тэгэхээр давхар л одоо бид бас энэ асуудлыг анхаарч явахгүй бол болохгүй юм байлээ даа гэсэн бас нэг сүүлийнх нь санал маягтай зүйл хэлээ. За, тэмүүлэн гишүүний асуулт нар лээ. За, хууль зүйн дотоод үйлдвэрийн сайд Батлан мөрийн их хөөр асуултанд хариулъя. Ажлын хэсгээс нэмж харуулж байна. За, тэмүүлэн гишүүний болгоомжлж байгаа тэр процесс тусгай журмаар шийдвэрлэхтэй холбоотой 75-1-3-т зарим нэхэмжлэлийн шаардлагаар нэмэгдүүлэх, хариуцлагач нэмж татах, гурав дахь итгээд оролцуулах, нэхэмжлэгч хариуцчийг солих, эрх залгамжлах ажиллагаа хийхгүй гэдэг энэ асуудал бас Монгол Улсын үндсэн хуулийн зөрчил болох вэ гэдэг дээр бас болгоомжтой хэлж байна. За, бид энэ асуудлыг үс хэлцүүлгийн шатанд анхаарна. За, Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн хоёр удаагийн дүгнэлт бол байгаа. Нэг нь эрүүгийн хэрэг хэн шийдвэрлэх ажиллагаан дээр ийм тусгай журам хийгээд зарим эрхийг хязгаарлсан асуудал дээр үндсэн хууль зөрчөөгүй гэж гарсан нэг дүгнэлт байгаа. Мөн зөрчил хэн шийдвэр ажиллагаатай холбоотойгоор
төрчдийн хэрэг дээр гурван шатны процессор явахгүй мөн одоо тусгай журмаар галах тогтцож үхэхийн журмаар явах энэ процесс төр мөн үндсэн үйл төрчөөгөө гэдэг ийм шийдвэр гарсан байдаг. За ер нь манай энэ үндсэн хууль заасан иргэний шударга шүүхээр шүүлэх эрх гэдэгт яг юуг ойлгох вэ гэдэг бол өөрөө онлын асуудал. Урд нь бол энийг бол зөвхөн 3 удаагийн шүүхээр гуруулангаар нь явж яаж дуусхийг шударга шүүхээр шүүлэх эрх гэж ойлгоно гэж иргэд их үндсэн хуульд хандсан байдаг. За үндсэн хууль тогтоогч бол анх энийг ойлгохдоо 1937 оны шиг хуулиар байгуулагдаагүй онцгой бүрэн эрхт комисс гэдэг нэрээр шүүн таслах ажиллагаа явуулж олон мянган иргэдийг хилмигдүүлжсэн гашүүн түүхийг давтахгүй тулд зөвхөн улсын их хурлаар буюу хууль тогтоох үндсэн хуулийн дээд байгууллагаар байгуулагдсан хууль ёсны шүүхээр шүүхдэх эрх гэж ойлгож шимэд багш бол бас энийг ярьсан байдаг нь ийм учиртай. За мөн шударга шүүхээр шүүлэх эрх гэдэг энэ агуулга өөрөө шүүхээр хэрэгээ шударгаар шүүлэх эрх гэж бид ер нь ойлгох учиртай юм байгаа. Шударга шүүх шударга биш шүүх гэдэг хууль зүйн ойлголт бол багхгүй. Тийм учраас энэ өөрөө томьёолын хувьд бол бас бид агуулгын хувьд бол энийг залруулж бас явж явах хэрэгтэй байна гэж үздэг. Ер нь дэлхийн бусад бүх улс оронд гурван шатны шүүхээрээ дамждаг тийм хэрэг маргаан гэж угаасаа багхгүй байдаг. За мөн энэ хэлбэр хэргийн шүүхтэй холбоотойгоор илүү процессыг хэлбэрчилсэн ийм үйл ажиллагаа бас бүх улс оронд байгаад байгаа. За мөн тэмүүлэн гишүүний асуултан дээр нэмээд бас ажлын хэсгээс тодруулаад хариулчихъя. За 80 дугаар микрофоныг авъя. Ажлын хэсэг харуулъя. Хоёр асуулт асуусан байна. Эхнийх нь асуултан дээр сая инхөр гүшүү хариулчлаа. Гэхдээ би бас энэ дээр тодтогдох юм байгаа гэж бодоод байна. За яг ихлээр энэ 75-1-3 буюу саяын энэ дурдсан ажиллагаануудыг хийхгүй гэж энэ хуулийн төсөл заасан нь энэ үндсэндээ огт хийхгүй гэсэн үг ерөөсөө биш. Энэ ажиллагаа энэ хэрэгний шийдвэрлэх ажиллагааны хэлбэр журмын үзлэрэмтлийн шинжтэй нэг зүйл нь дурддагдсан 6 төрлийн нэхэмжлэлийн шаардлагыг эхлээд хэлбэр журмаар шүүхэд гаргана. Тэгээд хоёр дахь зарчмын шинжтэй нэг шийдэл байгаа нь хэлбэр журмыг хүсэхгүй бол зохигч итгээд өөрөө ердийн журм руу шилжих боломжтой. Хүсэлтээ гаргаж шийднэ. Ердийн журм руу шилжих хоёр одоо үндэслэл байгаа. Нэг нь тэр зохигчийн хүсэлт, нөгөө нь магадгүй шүүх цахим барим болон цаасан баримтан дээр суурлаад бичгийн хэлцүүд мэтгэлцээний зарчмаар энэ асуудлыг шийдвэрлэх нь хэргийг үр дүнтэй шийдвэрлэхэд саад учруулахар юм байна гэж үзвэл шүүх өөрөө ердийн журм руу шилжүүлж болно. Хэрв хэргийн зохигч сөрөг гаргахыг хүсвэл, шаардлагаа нэмэгдүүлэхийг хүсвэл эсвэл хариуцагч дахиад нэмж татахыг хүсэх юм бол ердийн журм руу ажиллагааг шилжүүлэхийг ийм шаардах хүсэлтэд гарах хууль зүйн боломж нь бол нээлттэй хэвээрээ байгаа. Ер нь бол анхан шатны шүүхтэр энэ ажиллагаа эхлээд орж ирэхэд нэхэмжлэгч ба хариуцагч талаас аль аль нь ажиллагаагаа хурдан дуусгах сонирхол нийлэх тохиолдол нилээд элбэг хүн болгон хойшлуулъя, удаашруулъя гэсэн бол батал байдаггүй. Тэгэхээр энэ хүсэлтийн журмаар ердийн ажиллагаа руу шилжих процесс бол тохиолдлын хувь тохиолдно. Тэгэхдээ тийм элбэг тохиолдно гэж бол бодохгүй байна. Нэгэнт үндсэн хуулийн эрх учраас бид нэгийг хааж болохгүй гэдгийг ажлын хэсэг маш сайн ойлгож байгаа. Тэгээ энэ агуулгаараа бол энийг шилжих боломжтой гэдгийг нээлттэй орчихсан байгаа гэдэг нь бол хэлмээр байна. Зардал талаас 84. За 84-р микрофон. Окей, ажлын хэсэг. Харуулъя. За баярлалаа. Бүгдний өдрийн мэндийг хүргэе. За тэр цаасан болон цахим нотлох хоромттой холбоотой асуултанд хариулъя. За энэ хуулийн төсөлд бол тусгайлсан журмаар хянаж шийдвэрлэх ажиллагаанд хэрэг нэг шүүх хуралдаанаар цаасан болон цахим нотлох хоромтой тулгуурлан шийдвэрлэх зарчим үйлчилнэ л гэсэн байгаа. Тэгэхээр яг энэ тохиолдолд бол процессын үндсэн зарчим буюу мэтгэлцэх зарчим бол хэвээрээ байна. Цаасан болон нотлох хоромтыг л талууд өөрсдөө бүрдүүлдэг. Тэгэхээр аль нэг хэлбрээр буюу цаасаар, цахимаар аль нотлох хоромтоор тэр хүн бүрдүүлж өгнө. Тэрийг бол аль алины үнэлнэ л гэсэн утгатай. За цахим баримт бол өөрөө дотор хоёр янз байгаа. Одоо процессын хуулиар ойлгоход бол нэг нь анханасаа бүрдэхтэй цахим хэлбэрээр бүрдсэн. За дараа цаасан хэлбэрийг цахим хэлбэр шилжүүлсэн юм хоёр хэлбэр байгаа. Тэгэхээр аль ч тохиолдолд талуудын гаргаж өгсөн баримтыг
шүүх үнэлнэл гэсэн ийм агуулгаар орсон байгаа. Тэгэхээр цаасныг өгвөл цаасны, цахимын өгвөл цахимын. Тэгэхээр аль нэг хувилбараар бүрдүүлэхийг бол шаардахгүй л гэсэн үг. За баярлалаа. За сая 82. За 82 дугаар микрофоныг өгье. За манай ажилласан гишүүд нэр халамж тушаалаа хэлээд хариулаарай. Яг гэвэл протокол үлддэг. Хиний асуултанд хэн хариулдаг байгааг тодорхой байх ёстой шүү. За. За шүүх ерөхийн зөвл гишүүн баасан жоо байна. За тэмүүлэн гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр одоо бол яг дэд бүтц чинь билээ юм уу гэдэг энэ бол өнөхөр суур асуулт байна. А шүүхийн яг нөхцөл байдалтай танилцсан хүмүүс бол яг энэ асуултыг асуух нь 100 хэрэг. А одоо яг бид нарыг хэрэглэж байгаа хардвер болон софтвер буюу техник тоног төхөөрөмж болон системийг гарах юм бол яг маргаашнаас бол энэ цахимаар хэрэг шинэ шийдвэрлэн гэвэл бол нэлээ хүндрэлтэй. А гэхдээ бид бол софтвер талдаа буюу системийг бол хөгжүүлэх зайлшгүй үүрэг хүлээсэн. Шүүхийн тухай хуулийн 71.127 буюу одоо цохогч эрхтэй холбоотой олон бүтгүүнтэй холбогд бусад эрхийн маргааныг цахим платформ үүсгээд шийдэрээ гэд аль хэдийн хуультай ийцэн. Тэгэхээр нэгэн тийм платформыг хийх үүрэг гүйцсэн бол тэр платформоор бид одоо энэ хэлбэр ажиллагааны эргийг шийдэхэд яагаад болохгүй гэж үр ашигтай л байх хэвээр болно. А гэтэл нөгөө хардвер буюу техник тоног төхөөрөмж дээр нь хүний нөөц маань яг энэ цахим технологиор ажиллах системээр ажиллах тийм шаардлага хангасан бүр нэн чухал нь тоног төхөөрөмж нь байгаа яг гэвэл одоо энэ санхүү төсвийн асуудал болоо явж байгаа. За миний ойлгосноор бол 24 оны төсөв дээр шүүхэн ерөхийн зөвлөлийн цахимжуулт гэдэг дагаан илүү систем талынхын зардлыг одоогор халсаагүй үлдээд харин бусад зардал буюу яг энэ техник тоног төхөөрөмжийн зардлыг бол нэлээ хассан гэж ойлгож байгаа. А тэр тохиолдолд бид системээ хийчээд өгдөг системийг ашиглах тоног төхөөрөмж дээр одоо яг юм гацх байдал үүсэт байгаа. Тэгэхээр бол одоо яг нөгөө талд нь энэ хууль батлуул энэ хууль амлах яг явах гол суурь болсон дэд бүтц түүний техник тоног төхөөрөмж хүний нөөц доктортой ажиллах тэр тал тэгээ байр байшинг одоо тэр байр байшин гэдэг дотор ч нэг IT-ийнх нь бид нар одоо серверээ байршуулна IT жижиг центртэй байна. Тэгэхээр тэрийг бас харгалзан үзэж одоо улсын хурал батлаж өгөх байхаа л гэж ойлгож байгаа. За энэ хууль батлагдвал дагаад төсвийн асуудлаас нааштай шийдэгдэх байхаа гэж бид бол ойлгож байгаа. Тийм хүлээлттэй байна. За. За ганц зүгийн тэмүүлэн гишүүн тодруулж асъя. За тус сайн тэр 75 штрих 1-3 таад манас томьёолт дэрнийг анхаараарай. За сая талууд хэрэг хүсвэл нөгөө нэг эрдийн журм руугаа шилжиж болно. Тэр эрхийг нь бол гаргаж өгсөн гэдэг. А гэтэл нөгөө эрхийг эрдийн журм руу шилжих асуудлыг нь шүүх шийдвэрлэхээр байгаа юм шүү. Шууд хүсэлтийн дагуу шууд шилжиж болдог процессыг заавуучгүй шүүх тэнд оролцоод шүүх тэрэн дээр нь дойг ямар нэг захирамж юм уу шийдвэр гаргаад ингээд оролцоод эрхийг хязгаарлаад авчих ерэн зарчмын зүй юм уу? Тэгэхээр энэ ч нөр бас эргээд нэг сөрөг талтай эргээд магадгүй төрлөө шилжүүлэхгүй ч гэдэг юм уу эсвэл одоо захирамж нь гарахгүй ч гэдэг юм уу ингээд нэг удаашралдаг хүндрэл хэрэгэл учруулдаг нэг тийм бас нэг процесс болчиход ил гэсэн болгоомжтой байдаг. Тэрэн дээр та хэд манас яаж харж байна? За тэмүүлэн гүшин асуулт хариулъя. Ажлын хэсгийн 80 дугаар микрофоныг өгье. За шүүгч баярмаа. Тэмүүлэн гүшин асуултанд хариулъя. 75-6-1 дээр зохигч шүүх хуралдаа эхлэхээс өмнө хүсэлт гаргасан бол хэргийг эрдэн журмаар хянан шийдвэрлэх ажиллагаанд шилжүүлнэ гэж байгаа. Өөрөөр хэлбэл энэ дээр дунд нь шүүгчийн ямар нэгэн байдлаар дэнслэх асуудал бол энд байхгүй. Ер нь бол хэрэг хянан шийдвэрлэх ажиллагааны энэ шилжүүлгийн энэ процесс өөрөө шүүгчийн захирамжаар баталгаажихын зөвлөдөө. Нэгдүгürt, хоёрдугарт иргэний хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх ажиллагаанд ер нь бол иргэний хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх ажиллагаанд шүүгч хүсэлт гаргасан тохиолдолд хүсэлтийг шийдвэрлэхгүй удаашрдаг тохиолдол бол би тун одоо цөөхөн гэж ойлгож байгаа. Иргэний шүүхэд хянан шийдвэрлэх ажиллагаа бол хүсэлтийг 7 хоногийн дотор шийдвэрлэх ёстой. Гарсан даруйд нь ер нь бол иргэний хэргийн шүүхийн практикт бол энэ хугацаа төдийл ер нь зөрчигддэггүй гэж хэлэхэд болно. Харин энийг гаргасныгаа дараа нь алавжуулах асуудал, эсвэл амаар танилцуулах асуудал, алавчсан захирамжийг ирээд гардаж авах тухай асуудал дээр бол зарим нэгэн практик зөрчил байсан байхыг бол үгүйсгэхгүй.
Энэ тохиолдолд бидний тохиолдолд бол шүүгчийн дэнслэх асуудал байхгүй, хяна шийдвэрлэх ажиллагаа нь хүсэлт гаргасан байх нь шилжихэд хангалттай гэдэг агуулгаар боловсруулагдаж орж ирж байгаа. За, хэ тодруулах юм аа. За. За, ганцэргийн тэмүүлэн гишүүн тодруулж сая. За, бас нэг асуудал нь яг та хэд нөгөө шүүхийнхаа үйл ажиллагааг илүү айл болох богино хугацаанд иргэдэд хүндрэл чиглэл багтаагаар хий гэдэг үндсээр хийж байгаа зарчим маш сайн. Одоо энийг бол ингээ өргөжлүүлээд явах нь зүйтэй. Бас нэг дутуу орхитуулаад байгаа оруулж ирэх ёстой ч гэдэг юм уу. Бид нар ер нь шүүхийн тогтолцоон дээр ерөөс анхаарч үзэхгүй байгаад байгаа нэг зүйл чинь энэ эвлэрүүлэн суучлах үйл ажиллагаагаа бас нэг илүү идэвхжүүлэх асуудал биш үү. Бид нар ч одоо шүүх үйлчлэгээ танилцахад бол ерөөсөө уг нь бол олон улсынхаа практикаар илүү эвлэрүүлэн суучлах асуудал дээр илүү хөрөнгө мөнгө тавьдаг, илүү одоо юу гэдэг тэнцэн одоо зөвлөх үйлчлэгийг нь үзүүлдэг, тэр байр савын аятайхан болгодог, тэгжиж баг нийт одоо хэргийч нь баг 70-80% ч юм уу анхан шатны дээр шүүхэр баг орхоос сум нэвлээд зуучлаад ингээд эвлждэг тохиролцдог байдал руу гэнэ шийддэг юм аа л да. Тэгтэл манайд юу ч хамгийн их орхитод байдаг ч баг энэ учраас байгаа юм шиг. Бүгдөө ингээд баг шүүх явуулаад байдаг л ийм процесс яваад байдаг. Тэгэхээр энэ дээр юу бид нар яаж анхаарах хэрэгтэй юм бэ? Ямар нэг шинчил хийх хэрэгтэй юм бэ? Ямар өөрчлөлтүүд юм баг энэ шүүхийн хуулийн хүрээнд хийх хэрэгтэй юм бэ? Энэ рүү жиглүүлэх юм бол олон улсын практик руу нийцүүлэх үү. За, ажлын хэсэг харуулъя те. Эвлэрүүлэн зуршлах талбарт асуулт асууж байна. За, ажлын хэсгийн 84 дэх микрофоныг өгье. За, баярлалаа. Шүүх ерөнхий зөвлөлийн гишүүн ундрах. За, эвлэрүүлэн зуршлах ажиллагаа бол яг одоо шүүхэн практикт бол эвлэрүүлэн зуршлах тухай хуулийн дагуу байгаа. Тэгэхээр шүүхийн ачааллын 60% өрдөг буюу шүүхэд тэмжил гаргахаас өмнө талууд эвлэрүүлэн зуршлах зуршилт ханддаг юм тохиолдол сүүлийн жилүүдэд ер нь ихсэх хандлагатай байгаа. За, эвлэрүүлэн зуршлах ажиллагаа яг шүүн туслах ажиллагаанаас юугаар ялгаатай вэ гэхээр талууд өөрөө харилцан тохиролцож эвлэрэх л ёстой. Харилцан тохиролцож эвлэрэхгүй гэхдээ жижиг маргааны асуудлыг шүүх шийднэ л гэж ингэж л харьяалаг юм ялах нь зөв бах. За, ерөн нь бол хандлага нь эвлэрүүлэн зөвшөөрөх ажиллагаанд бол заавал хуулийн боловсролтой олон улсын хандлага нь бол заавал хуулийн боловсролтой хүн байхыг бол шаарддаг. За, яг манай Монголын нөхцөл байдалд бол бид нар одоогоор яг шүүхийн тухай хуульч эрхцүүн байлын тухай хуулиар бол эрхцүүч байхыг шаардж байгаа. Тэгэхээр талууд өөрөө хүсвэл эвлэрүүлэн зуучлах ажиллагаанд хандах, за, шүүхийн бус журмаар бас бусад эвлэрүүлэн зуучлалаар хандах юм боломж бол хуулиар бол байгаа. За, зочин танилцуулъя. Улсын их хурлын гишүүн Лувсан Цэрэнгийн Инхан Булангийн уриалгаар Завхан аймгийн Яруу сумын ерөнхий уулзралын сургуулийн 1997 оны төгсөгшөд Улсын их хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Та бүгдийн ажил амьдралд сайн сайхан бүгдийн дэдийг хүсэн гэрэё. За, одоо хасурын гав хий гэшүүн асуултаа.